Олон улсын хүнсний аюулгүй байдлыг дэлгэрүүлэн таниулах сургалт болж байна. Энэ сургалтанд мэрэгжлийн эллтийн байгууллагын бүх байцаагчид оролцож байгаагаар онцлог юм а. Манай Монгол улсын хувьд хүнсний аюулгүй байдлаа сайжруулах хэрэгтэй гэж хаа хана ярьж байгаа ч хүнсний аюултай байдал ажиллагцсаар байгаа юм а. Өдөртөө алюминий нухш, хиймэл үндэг, талхан доторх жом зэрэг өвч шавжнууд бидний идэж байгаа хоолнд явсаар байдаг. Тиймээс хүнсний аюулгүй байдалд анхаарлаа чангахдаг цаг болсон гэж байгаа юм а. За ер нь одоо хүнсний аюулгүй байдлыг одоо сайжруулах шаардлагатай гэдгийг бол одоо хасаагүй ярьж байгаа. Тэгм учраас одоо энэ хүнсний аюулгүй байдлын хяналтыг одоо яаж сайжруулах вэ гэдэг дээр олон улсын зөвлөгөөдийг одоо урьж авчирч туршлагыг бол судалж байна. Манай Монгол улсын хүнсний аюулгүй байдлын хяналтын тогтолцоо бол гадаад орнохоос тийм хол зөрөгтэй болоос биш байна. Тэгтээ бол одоо бид нар суралцсан юм хүн бол маш их байна гэдэг нь бол одоо өчигдөр өнөөдөр одоо хоёр өдрийн сургалтаас бол бас нөлөөд их асуудал болол бас ойлгомжтой байна. Мэргэжлийн эллтийн байгууллагын зүгээс хүнсний аюулгүй байдалд 3 үе шатны хяналт хийдэг. Энэ нь импортлохоос өмнөх үе, импортлох үе, импортлсны дараах үед шалгалт хийдэг байна. Харин дотоодын үйлдвэрлэлийн бүтээгдэхүүнд бол боловсруулах технологийн үед худалдан борлуулах, хадгалах шатнд анхаардаг гэлээ. Олон улсын хэмжээнд хүнсний аюулгүй байдал хангагдаагүй бүтээгдэхүүн гэдэг нь шууд тогтоогдвол эргүүлэн татаж авч устгалд оруулдаг. Гэтэл манай улсын хэмжээнд хугацаа дууссан шаардлага хангаагүй бүтээгдэхүүнийг үн хямдруулан зарж байгаа тохиолдолд алхам тутам таардаг. Энэ тал дээр мэрэгжлийн эллтийн байгууллага хууль хяналтаа чангахдаг шаардлагатайг шууд ариуна мэдээллээ.